Би чамд ямар хайртай байлаа. Өөр хүнтэй гэрлэх гэж байгаа юм уу? Тавиач. Намайг мөнгөгүй болохоор хийсэн биз дээ. Мэднэ. Энэ залуучин компани захирал. Надаас их мөнгөтэй. Гэхдээ надаас илүү чамайг хайрлаж чадахгүй. Одоо болтол ойлгоогүй байгаа мó. Мөнгөгүйгээд чамаас талсан юм бишээ. Чиний хайр үргэлж тооцоотой байсан. Өнгөрсөн сард зээлсэн 10,000 буцааж өгье. Тэгэл болоо юу? Хэрвээ банкнд хадгалсан бол өссөн байгаа шүү дээ. Энийг ч гэсэн бодож үзэх хэрэгтэй юм биш үү? Сая энэ гутлыг харж байлаа. 600 yen гэж байна. Тэгэхээр энэ гутлыг авахулмаар байгаа юм биз дээ. Хүнд нь тийм үү? Яаж тэгж хэлж болох юм бэ? Эн чинь хүнд байх ёстой ёс суртахуун шүү дээ. Миний ноутбукийг дэрчихэд ядаж байхад би яг даатгалаа төлчихсөн юм аа. Чи тэр 10,000-ыг зээлүүлээч. Бид хосууд зээлнэ гэсэн юм байхгүй. 100,000-ыг авч яваа зарцуул. Миний дэргэд байхдаа чи ухаан зарах хэрэггүй. Яана, би бүр нилээ өрчлээд ч гэлээ. Тайвшраа. Мөнгөтэй болохоор хамгийн үнэтэй бүтээгдэхүүнийг авч өгөн заа юу. Нэг ширхэг 100,000 гэдэг. Бүх эмэгтэйчүүд атаархан да. Хэтрүүлэх юм аа. Зүгээр л хөгшрөлтийн эсрэг алдарт Улаанбагц аваад л өгөлдөө. Амралтын өдөрт хамт явж авцгаая. Би завгүй дараа болъё. Яагаад бас дараа гэж вэ? Өнгөрсөн шөнө би дахиад л сүйтэй цай уусан. Чи болиулахгүй яасан? Арьс муухай олчихсан байж тээ. Шүн сахар хэрэглэх нь сайхан арьсны гол дайсан. Болж чадахгүй ч мэдэж байна. Тийм болохоор энийг хэрэгэл. Кэнс. Яг дуусаж байсан. Кенсин тоник лосьон. Хөгшрөлтийн эсрэг 4 найрлагатай. С, Е витамин, астаксантин, ферулийн хүчил, антиоксидантаар баялаг, сахаржилтаас хамгаална. Ажлын ачаал их байдаг штэ. Битгий өөрийгөө зовоо. Өдөр шин ямар хамаатай сүйтэй цайгаа хүснээр өв. Насаараа хэрэглэх кенсиг чинь би бүрээ хариуцъя. Ингүүл харьсаа хөгшрөнө гэж санаа зовхгүй үстэй. Тэнэг хог. Яах гэж Жан Шичигийн нэрийг наад байран дээр бичүүлж байгаа. Та ойлгохгүй байгаа мүү? Би энэ байрыг гэрлэхээс өмнө хөдөлж авсан. Нэрийн бичүүллээгээд юу ч өөрчлөгдөхгүй. Тэр эндээс юу ч авч чадахгүй. Би зүгээр л сайхан үгээр тэрнийг монхруулад ирээдүгээ ярьсаар байхад л тэр надад үргэлж үнэнч хിവэр байна. Ухаантай хүү шүү. Тэгэлгүй дээ. Манайх их мөнгөтэй айл. Тийм болохоор гэрлэхээс өмнө гэрээ хий. За ойлголоо. Бидний амьдрах байр болоод нэр дээр байгаа 2 байрыг чиний нэр дээр шилжүүлчихсэн. Одоо тэр бүгд чиний эзэмшилд. Ирээдүйд би чамд муухай хандвал намайг хөөж гаргаарай. Ойлгов уу? Эн чин болохгүй үсттэй. Эн чин зөв сонголт. Айх айдсгүй амьдруулмаар байна. Мөнгөгүй болон тооцоотой хоёр их ялгаатай шүү. Чи үнэндээ бол чин сэтгэлээсээ юм шиг царайлаад маш их тооцоо хийдэг хүн. Тийм биз дээ. Битгий олон юм яриад бай. Бид шиг мөнгөгүй хүмүүсийн зүрх сэтгэл дээр чи зүгээр л дэвсэлж байна. Чи бол мөнгөнд дурлсан шуналтай хүүхэн. Жан Шичи бусдаар чичлүүлэх дурггүй. Тэгээд бас энэ шуналтай хүүхэн биш. Харин чи өөрөө чадваргүй болохоор шалтгаан тоочж байгаа чинь энэ. Чи санхүүгийн итгэлцэлд хүрч чадахгүй бол тэр жинхэнэ хайр биш. Намайг сэтгэлээ илчилсэн цагаас хойш миний мөнгө тэрнийх бол. Чи харин сэтгэлийнхээ мухарт тооцооллоор дүүрэн байсан. Гашиг хонж харагч. Чи бол эр хүний дотроос хамгийн адаг нь. Хүн авш чинь. Дахиж Жан Шичигийн өмнө битгий гарч ирээрэй. Эр хүний нудраг бүсгүй хүнийг яаж хамгаалдгийг би мэдрүүлэн шүү. Итгэж байгаа үстэй. Манай найз залуу тэмч сайхан ааштай биш. Дээрээс нь сайн задулдаг. Хамгийн гол нь мөнгөтэй штэ. Дургу хөрмөр байгаа биз?